Цэд ардсан намынхан завсарлага аваад байгаа. За тэгвэл эрэгчл хөрөнгө оруулалтын зарлыг хуваарлахдаа харилцан адилгүй мөнгө тавьсан байна. Тэр дундаа сайд нарын тойргийн хөрөнгө оруулалт нь жирийн гишүүдийнхээс хэд дахин их байна гэсэн зарг барьцаа үсэд байгаа юм. Тиймээс гишүүд хуваарлалтын асуудлыг дахин нэгтлэх ажлын хэсэг байгуулан ажиллаж эхэлсэн байна. Энэ асуудлаар манай сэтгүүлч талуудын байр суурийг сонирхсан байна. Төсөө орж ирсэн байна. Гишүүдийн тойрогт бол 5-5 дэрэм дөрөг ер нь дэвшдэгэд хуваарлч уу гэж анзаардаг. Гэхдээ зарим сайд нарын тойрогт бас 40-50 дэрэм дөрөг туссан байна гэж бас нэг зарга барьцаа үсэд ашгүй тань дээр юу гэж харж байна. Үгүй энэ гишүүдийн тойрогт ерөөсөө ингэсэн шүү дээ. Өмнө парламент ерөнхий сайдаа огцруулахдаа гишүүдийн тойрогт ямар нэгэн бүтээн байгуулалт алгаа гэж хэлээд 3-3 тэрбумыг одоо бүтээн байгуулалтанд зориулъя. Одоо болохоор нөхдүүдийн хувьд юу гэвэл дахиад бас энэ хэд чинь сонгуул болох чинь бүтээн байгуулалт хэрэгтэй гэж. А би бол юу гэж бодож байгаа вэ гэвэл энэ гişүү гэдэг утгаараа ярих юм бол энэ 76 дотор заавал 5 тэрбумыг аваад авах хэрэггүй. Заримд нь 50 тэрбум хэрэгтэй байна. Заримд нь 10 тэрбум байна. Заримд нь энэ удаад өнжих хэрэгтэй байхгүй. Манад бол жишээлбэл багаар удахад 20 тэрбумын заашгүй одоо бүтээн байгуулалт хэрэгтэй байна. Яг гişүүд бол дундчаар нэг 5 тэрбум орчим 5-6 тэрбум төгрөг дундчаар тавьж байгаа ерөнхийн тагшинд олцоо. Тэрнээс аль нэг нь бол хэд бах юм уу, аль нэг нь хэд өндөр, ганц нэг аймагт бол өндөр. Энэ бол шүүмжил дагуулсан. Сангийн сайдыг бол бас эрхэмтдээ хэтрүүлсэн байх гэж гişүүд бас нэлээд шүүмжилтэй хандсан бүлгийн хурал дээр. Одоо ажлын хэсэг гарсан байгаа. Бүлгийн ажлын хэсэгт миний хувьд ч гэсэн бүлгийн ажлын хэсэгт байгаа. Энийг бол тэнцвүүлэх байдлаар ажилланаа. Одоо манай дөрөлт би яг эцсийн байдлаар шүүж хараагүй анзаараа. Одоогийн байдлаар бол нэг 4 орчим тэр өндөрний одоо хөрөнгө оруулалт суус юм уу та гэж харж байгаа. А ер нь зөвөр одоо төсийн одоо төсөлдөр харахад бол жишээ нь сангийн сайд өөрийнхөө тойрог дээр бол 50 гаруй тэрбум төгрөний хөрөнгө оруулалтсан байж байгаа шүү дээ. 10 дахин их тэмээ. Тэгээд бусад гишүүдийнх төр бол нэг дээд яг өөрийнх нь эрхэрж байгаа намын гишүүдийнх бол 10 гаруй 10 гаруй тэрбум зарим нь 20 30 тэрбум ч юм уу суудсан харагдж байлаа. За ер нь зөв эсрэг хүчний намын гишүүдийн хувьд бол нэг 4-5 дөрвөн дөрвөл тавигдсан харагдж байлаа. Тэгэхээр ард түмний ялгуурлан гадуурх тойрог одоо аймаг сумдын ялгуурлан гадуурх ийм бодлого явуулж байгаа эрх баригчдын бодлогыг бол өөр эсрэг хүчний хувьд бол буруу шааж байгаа. Таны тойрогт энэ хэр хэмжээний өрөв туссан байна? Дунджаас дээр үд оруу. Манай тойрог дээр бол хөрөнгө баг туссаа. Яг засгийн газар боломжийн хэмжээний сандыг хүлээж авна гэсэн. Гэхдээ би бол өөрийнхөө боломжоор сандуудаа өгсөн харамсалтай сансан хэмжээнд хүрэхгүй байгаа. Тэгээд энэ гишүүд болгон өөрөөсөө тойргоос гадна улс орны том язгуур гэрхээ бодчих моргоо байна. Одоо манай тойрог дээр бол яг юу улсын төсөвтэй нэг 5 төрөм орчим төгрөг тавьсан байлаа. Манай тойрогт нэг 4-5 орчим төрөм төгрөгийн хөрөнгө оруулалт байгаа. Хэрэг нь энэ хангалттай гэж үзэх үү? Яг танай тойрогт их шаардлагатай хөрөнгө оруулалтад хүрэх үү? Өг хэрэгцээг бол асар их юм байна шүү дээ. Ярьж байгаа 5 төрөм төгрөгийн асуудлаар 12 сумын асуудлыг 100% шийдчих асуудал байхгүй шүү дээ. Тэг юм шиас бол үн шаттай эхний ээлжинд одоо Англиад цайшгүй шаардлагатай хөрөнгө оруулалт хэрэгтэй байгаа зарт нь 5 төрөм төгрөгийн хөрөнгө оруулалтыг оруулж ийл гэсэн юм бодолт бол байна. Яг би зүгээр энэ 106 мөлий хөөцөлдсөн мэдээм одоо ажлууд орсон байж байгаа. Тэр утгаар бол манайх бол арай гайгүй тавигдсан байлээ. Ер нь бол гишүүдэд бол нэг 5 тэрбумын л ойролцоо тавигдаад явж байгаа юм байна гэж бодсон. Тийм болохоор хэрвээ үнэхээр засгийн газрын зардал нэмэгдсэн байдг юм уу? Эсвэл сайд нарын зардал нь өндөр болсон байвэл тэр нь ярих хэрэгтэй болно. Тэгээ гишүүн болгонд ингээд тойрог болгонд жигдгэн хуваарлсан юм уу гэхээр үгүй байгаа. Одоо би зүгээр энийг уншаад миний ойлголтоор хөрөнгө оруулалтын бодлогоороо баруун аймагаас ялангуяа Ус, Ховд хоёроос эхэлж л одоо хөгжүүлэх гээд амаа да гэж харагдаж байгаа байхгүй юу? Яг тэгвэл тэр хоёр аймагт бол 40-50 тэрбумын хөрөнгө оруулалт суцмаа. Аа, засгийн газар цайд нар байгаа учраас өөрсдийнхөө тойрог дахин хүн төсөв. Тэгэхээр найшаага яваад бусад аймагуудад бол нэг 5 тэрбум орчим тийм ээ барьцсан байна. За тийм танай завхан аймагт гэдэг юм дээр яг 2 тойрог 5-5 ингээ 10 тэрбум төргөл байгаа байхгүй юу? Манай завхан аймагт шиг юм. Сайд нарын аймаг 40-50-аар нь аваад ингээд байх юм бол
одоо Захаан аймаг, Ус аймаг хоёрын хооронд хөгжлийн ялгаа бол маш их гарах нь шүү дээ, тийм ээ. Одоо энэ хөрөнгө оруулалтаар бол энэ хэрэгтэй хөрөнгө оруулалт муу юм уу? Зөвхөн танай аймаг дээр л юм баг гэж болох уу? Эсвэл ер нь одоо танай Арчсан намын бүлгийн гишүүдийн одоо ганцхан хөрөнгөд арай бага байна уу? Ганцхан Арчсан намынч биш, бас ийм зөвхөн 5 тэрбумаараа явж байгаа гишүүдийн тойрог байна л да. Энэ бас дотроо бас фракцийн ялгаа багш шиг байгаа. Фракцийн хэрэг нь 33-32-аараа би бас одоо бүр наривчилж үсэх гээд байгаа. Энэ аймагуудын 33-32-ын тойргуудаар гишүүн болгоно, тойрог болгоно дээр нь тавигдчихж байгаа мөнгөнд гаргаж ил гаргаж тавина гэж бодож байгаа. А за за за. Тэхийн бол нарив үсэх гэж байна. А тэхийн бол нэлээд сонирхолтой тоо гарна. А тэр дүн дээрээс энэ сонгуулийн төсөв жинхэнэ одоо орон нутгаа хөгжүүлэх гэсэн улсаа утсан төсөв гэдэг нь харагдана. 2019